та бүхдийн өдрийн амраа амгалан гайлтгая. За миний товчхон үг хэлье. Ер нь баг өдр болгон шахуу энэ нөмөгсөн үртгийн албан татварыг чөлөөлөх асуудал одоо хилцэх асуудал дээр орж ирж байгаа л да. Шуулганы уралдаанаар баг одоо 7 хоног болгон л одоо нөмөгсөн үртгийн албан татвараас чөлөөлөх асуудал яригдаж байгаа. Тэгээ би сангийн сайд байгаа дээр нэг зүйл асуучих гэж бодсон юм. Нөмөгсөн үртгийн албан татварыг ингэ чөлөөлөх лэр олон байгууллагууд нөмөгсөн үртгийн албан татварын падан бичиж өгөх одоо гүй болж байгаа шүү дээ. Ер нь бол нөмөгсөн үртгийн албан татвараас чөлөөлж байгаа учраас. Тэгэхээр нөгөө аж ахуй нэгжүүд яг тэр байгууллагуудын өмнөөс чөлөөлөгдсөн байгууллагуудын өмнөөс нэмэгдсэн үртэ албан татвар төлдөгөө. Одоо тэр байгууллагуудтай харилцаа үүсгэсэн тохиолдол болгонд л. Тэгэхээр зөвхөн засгийн газраас нэмэгдсэн үртэ албан татварыг чөлөөлж байгаа бол тэр паданы одоо аж ахуй нэгжид иргэдүүдэд өгөх тэр боломжоор нь хангаж өгч болтгүй юм уу гэж. Би одоо энийг бас бүр 16 онд ч 17 онд ч 2 ч 3 ч удаа асууж ирсэн. Сангийн сайд уучлаарай би зүгээр л одоо цаг юунаас тодруулж асууж байгаа шүү дээ тий. Тэгээ нэмэгдсэн үртгийн албан татвар ч одоо ингээд өдөр одоо бол 7 хоног болгоно л одоо хууль гарч байгаа. Тэгээ аж ахуй нэгжүүдэд бол энэ хүн дээр тусаж байгаа. Тайлан гарах болгонд л одоо нөгөө талдаа юу нэмэгдсэн үртгийн албан татвар төлдөггүй байгууллагуудын тоо маш их болж байна. Тэгээ би энийг зүгээр буруу зүг гэж байгаа юм шүү. Төрийн бодлого зүв баг. Заашгүй одоо нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлж иж тухайн бодлого нь явдгаа гэж одоо би бол энийг буруу зүг гэж ярьмааргүй байна. Тэр нэмэгдсэн үртгийн албан татварыг одоо чөлөөлж өгвөл ингээд тултална. Тэр аж ахуй нэг жижиг аж ахуй нэгж иргэдэд очиж байгаа тэр дарамтнаас нь чөлөөлж болохгүй юу гэдэг асуудал байна л да. Нөгөө талынх нь ярьж шүү дээ. Энийг чааштай анхаарач гэж их хурлын дараач гэсэн энийг анхаарахгүй бол ер нь нэмэгдсэн үртгийн албан татварыг чөлөөлнө гэдэг зөвхөн нэг талаас харагдвал наа чинь нэг талдаа бол айгүй мондөг, нөгөө талдаа бол аж ахуй нэгжүүд дээр давхар одоо давхар дарамтын асуудал болж очиж байгаа шүү гэдгийг бас анхааруулж хэлье. За баярлалаа. За хэлцэх асуудалтай холбогдвол